Байцгаана уу? Crossover League-ийн 7 дугаар улирлын тоглолтод уран бүтээлчдийн баг бүрдүүлж байгаа. Ингээд Ego Production-ы жүжигчин Баттулга буюу Тугаадаа урилгаар гардуулж өгч байна. За, маш их баярлалаа. За, энэ тэмцээнд идэвхтэй оролцсон оо. За, сагсан бөмбөг ер нь спорт бол гоё шүү дээ, тийм ээ. Энэ залуучуудыг одоо маш гоё цагийг үр бүтээлтэй зөв өнгөрүүлж байгаа. Энэ нэг зүйлүүдийн нэг нь бол энэ сагсан бөмбөг. Тэгээд миний хувьд бол нэг сайн тоглож чадахгүй, бас сайн үзэгч биш. Гэхдээ энийг бас гоё оролцоод багийнхныгаа маш сайн дэмжиж, за нөгөө эсрэг багийнхныгаа хор шарыг малтаад, хэвээ хоолойныхоо судсыг, гэрээнийхээ судсыг хэвээ төвөл гэж ирж байгаад судсаа хагатал хэвээ дэмжиж чадна. Тэгээд нэг бөмбөг авсан хүнийг бол дагаа гүйчих юм бол арай хэвээ хаашаа ч гаргахгүй ер нь гүйчихнэ дээ. За, тэгээд маш их баярлалаа. Багийнхандаа амжилт хүсье. Энд гоё идэвхтэй оролцсон. За, ер нь өөртэйгөө цуг хэнтэй тогломоор байна. Олонний танил хүмүүсээс жүжигчин, уран бүтээл, дуучдаас. Аа за, тэгэхээр чин манай production-ы жүжигч Хосоо Хосоо. За. Хосоо бол ер нь сагсан бөмбөгийг өөрөө маш сайн сонирхогч, маш сайн үзэгч, тэгээ өөрөө ч сайн тоглоно. Ер нь 7 хоногийн 1 2 3 хоногийг өдрийг ер нь зааланд өнгөрүүлдэг. Тэгээд гэр бүлээрээ тэднийг чинь яг сагсан бөмбөгийн хоббитой. Одоо том хүн дэлгэр мөрөн бол бас яг энэ лиг мигт бас тоглодог юм лаг хүүхэд байлээ. Би бол Хосоотой хамт тогловол бас илүү гоё багийнхныхаа оноог бас нэлээн өндөр хүргэх болов уу гэж бодож байна. Хосоог. Тэгээ Хосоод би бас энэ урилгыг бас дамжуулчих болно ёстой тий. Тийм болно. Би тэд Хосоо хоёр жүжигчдэнтэй уулзъя. Аа. За, окей. Та Хосоотой очиж уулзаад урилга өгөөрэй. Би бас Хосоод хэлчихье. За. Наадах чинь бол үнэн хобби гэр бүлээрээ бүр их баггүй одоо эхнэр нь хүртэл бас маш сайн юм бэл. За. Сонирхогч юм бэл. За, баярлалаа. За.